Монгол Улсын Хурлын гишүүндээ дүндээ жанцсан нас 2020 оны 4-р сарын 1-ний өдөр Улсын Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын Хурл 2020 оны 4 сарын 9-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус банкны ороо 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл, хэсэг, заалтад нэмж тусгах төслийн агуулга, бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараа бүтцийн шинжтэй засварыг хийж, эцсийн хувьбарт бэлтгэсэн хуулийн төслүүд болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Төрийн байгуулалтын банкны хороо Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 2-ын 1-р хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг хуралдаан дарагчлагчаас гүйцээн боловсруулах чиглэл өгсөн. Энэхүү чиглэлийн дагуу банкны хорооны эцсийн хэлэлцүүлгийн үед санал хураалгад шийдвэрлүүлвэ. Мөн түншлэн Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 23-ын 5 заасны дагуу Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг даган хамт өөрчлөлт орох гамшигын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 24-6 заасны дагуу Монгол Улсын Хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын Хурлын тогтоолын төслүүдийг боловсруулсан болно. Улсын Хурлын эрхэм гүшүүдээ Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын банкны хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг батчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.